Эрдэм номтой, эх орондоо эхийг бүтээсэн сайхан л усын даган шиг мундаг хүүхэн балаарай жаа юу? Эх орон ард түмэндээ үнэн шударга. Ээ чи тэр чи угаасаа бүгд багтцсан өвөө. За. Хадагандаа орохгүй. Эхний үсэг нь хадагандаа. Өө тийм үү? Алив? Хадагандаа орооно гэж. Тэгвэл тэгээд хадаганд нь боогоод зан бичих тэгвэл. Аа тэгээ за гэдчих тийм. Тэгээ бариад Эхнийх нь үсгийн за. Нөгөө үзүүрт нь. Ингэвшээ наад үзүүрт нь. Наад үзүүрт нь. Аа наад үзүүрт нь тэгээ за. Аа. За. Наад үзүүрт нь. Ойлгохгүй сайн хүүхдүү юу? Зарим хүүхдүүд. Аймар гоё. Чи боогод яваад. Би сүү амсъя. За одоо урт хүчний дараад уйлж штэ. Нөгөө юунд байсан шүү дээ манайх чинь. Яана. Тэр чинь баруун цоройд байсан. Салфет өгөөрэй. За за. За чи нь холдуулаарай. За ба. За. Яа. Ачаа. Сүүгээр та угаачлаа. Хүүхдээ тэвэрч наа чинь. За нааш. Байж бэлгээ. Тэр тэр тэр. Салфет Оо би тэр салфет чихаа Байж, байж. байж. Наа наа. За. Оо яана уучлаарай жаа. Зүгээр зүгээр. Тэгэхээр сүүгээ угаачих. За орой. Юу вэ? Ёо, миний охин аваараа за. Алаа өвөөд өгч. Өвөөд өгч алаа. Воо ямар гоё. Ваа. За алаа өвөө нь барьж. За за. За өвөөд өгч. За наашаа өвөөд өвөө нь ийшээ тавь. За өвөө нь ийшээ тавьчих. За ёо. За. Гоё юм бодоод байгаа ч юм шиг гоё. Яагаад байгаа юм бэ нэрээ? Яг тоглоод сүү. Сүү мас. За бат. Тэгээ яарч За, өвөөд байхгүй тэгээд За. Өвөө нь гоё юм хийж штэ. Энийг холдох байгаарай. Одоо үсэг ийш их юм шүү те. Тийм одоо үснэ. Аав Одоо мөнгө эндээ хийчих. Бораа бораа те. Бороо. За миний охин мөнгө цүнх рүүгээ хийчих заа юу. Тийм ээжтэй өгöd. Наа чи Энэ цүнхэндээ хийчих. цүнхэндээ хийчих. Хийц. За одоо дараачийн бороо өөдөөч. Маа та иш ойлоо. За эрдэм ном их сураарай. Муухай аач гаргаж болохгүй. Эх оронч үнэнч шударга тийм сайхан охин болоорой за юу. Ярилцсан охин болоод надад За өгөө гэж хэлээ. За өө миний охин чи. Ээж аав дүү гурав чирээл явчихна гэж. Чирээд. За цүнхэнд орчих. За тэгээд Аа миний хүү наад хайч юуг ин. Аа энэхүүнээ эхлээд өвөөдөө юуг ин сүг ин өг. За наашаа яваад. Өвөөгийн сар тулаад байна бас. За энэ За хайр. Одоо зүгээр энүүгээр Одоо чи нөө За тэр байсан юм. Оо ямар гоё юм бэ миний охин. Миний өөд хүмүүс гоё гоё бэлэг өгөөл гоё болгоо. Ганга хүүхэн болноо шинээр. Одоо хутганы хэрэг. Уртаа Тий, одоо хутганы хэрэггүй. Тий хутган. Аавдаа арчтай хорондоо Нөгөө үсэнд нь хүрч болохгүй улсууд юу яагаад байдаг. Домноод байдаг. Аргагүй хоёр дүүрсний нарыг гар гар биеэрээ. Энэ хурд авсан хурд болох. За гууртаа хүнтэй гарч За тэгээ одоо хүүхдэд одоо бэлэггүй хэлээ таньж байгаа. Их уурс. За ийшээ эмээр гой. За Нөгөө талд очих юм уу? Тэр, тэр. Аа гоё миний хүү мөнгө эндээ хийчих. Энэ цүнхэн дотроо ингээд хийчих. За тэгээ эмээ надаа. Ойлож мойлоо. Гоё. За сүүнээс нь амсаадах ялуу. Энэ сүү чи ямар удаан байна? Сүү чи. Та энэ бараг голд байж ямар юм байна. Тий энэ голд л байж юм. За за сүүгээ авч. Миний охин энэ голд байж. За тэгээд ачаа өгч. За. Хамаагүй одоо наа. За миний хүү тэгээд Модон Хутганы хэрэг байхгүй болсон юм одоо. Модон удах хэрэггүй гэсэн. Аавдаа ачтай, эх орондоо хэрэгтэй, эрдэм номтой, үзэсгэлэн гоо сайхан охин болоорой. За юу миний хүү. За. За эмээ одоо энд Уул нь заал гэдэг юм За аа. гэсэн миний модон охин. юугаа яа. За баяраа эмээ нэртэй Модон утга нь одоо хэрэггүй аав. Одоо хэрэггүй. За. За эмээ юу гаргаж Энэ дотор миний хүү чихэр байгаа шүү. За юу. Тэгээ эмээ нь мөнгөө өгнө. Юу За. чаддаггүй. Энэ явдлаас хойш 2 цагийн дараа. За. За, энэ дотор миний хүү. Маа миний хүү. За, урт насалж удаан жаргаарай миний хүү. За. Шууд мөнгө. Ингээд ав миний хүү. За. Тасчаа миний охин. За, тэгээд цүнх рүүгээ хийчих. За. Алей өө нэгээд өг. За, тэгээд За, өө нэгээд өг. За, ийшээ эмээ дээр ачаарай. Цүнхэн дотор нь мөнгийг хийчихсэн шүү. За юу. За. За, ийшээ эмээ дээр энэ эмээ дээр ирээрэй. энийг ийш нь хийчих миний хүү. Цүнх рүүгээ хийчих. Бас ингээд цүнх рүүгээ хийгээ үүрч. За, яваад байгаа. За, тэгээд буурай эмээ рүүгээ явж. Буурай эмээ нар дуустдаггүй. Буурай эмээ нар. Жинхэнэ эмээ өө энэ. Өө эмээ нэх гэсэн ажилдаа. Эмээ нь орой. Орой. За. Жинхэнэ өвөө эмээ хоёр нь орой явах юм байгаа биз тэгвэл. Ёстой гоё хүүхэд байна миний охин чи ямар гоё юм ёстой энэ цүнхэн дотор ёстой Шууд нүүр рүү нь ингээд тэр чигээр сүү асгалцсан. За миний гоё гоё. Бараг угаасан юм шиг ингээд бүгд ажилттай. Сайн хүн болоорой заа юу. Хамгийн гол нь хүн сайн хүн болох ёстой шүү. Тий, яг үнэн. За гэж. За гэ. За. Бодож үзье. Бодож үзье. За ийшээ юм. Авахад урамтай байсан нөө. Энэ уучкагийн үсэг авахад Сайн хүүхэд нөө. өм авчих гээд аймаар хэцүү байсан. За Чи яасан ч гоё юм дээ. Ингээд тосч. Ээ, тосооч. Үнси. За, Хаашаа онцгой юм нэ. онохгүй. Миний охин daarандаа миний хүү. Аах нь ороод ирээс л очроо ам бурхан болно. Ингээд явчих уу? Ингээд Ингээд авчих. Нэг хэсэг жигсэн ингээд. Ямар хурлахгүй урт авчваа. Жоохон чолк молк авал даахаа. Жоохон чолк молк тавьж авал даахаа. Би бол Би бол Одоо ингээд авчих заяа. Ингээд түр ингээд. Чөө. Дараа нь гоё байх өгнө заа юу. Одоохондоо нөө намын авчих оюутны баяр. Хамаг зовлонгоо тааж наад гэж. Болилдоо та одоо. Юу эдийн засаг яах вэ? Шууд эдийн засаг өнөөгийн байдал. Гоё болгочих дараагаар миний хүү тийшээ яваад. Яа ямар цамц авах вэ? Цамц нь урга цамц. Өө за одоо би явах юм. Хаанаас мэдэх юм? Оо наа гурван шургалганд чинь л байгаа. Дээр нь одоо ийм Өө энэ ёстой гоё болж ирсэн биш. Түр ханцуутай. Энийг өмсчихөө. Үгүй чи гоё ханцсан. Өө энийг өмсчих. За би явлаа. Ажилдаа орчих. Миний хүү цагаан эдэнээс Ах тавгийн эдэнээс амсаад Үгүй эмээ өмсүүлээд өгье. За тэгвэл амарлин дээр ундаанаас аваад яваарай хаа. амарлин миний хүү цамцыг өмсүүлээд Жижиг жижиг ундаанууд байгаа. Тийм, жижиг ундаанууд байгаа. На пүүзтэнээс ав. Плазмын дотор байгаа. Оо наанаас авчих авчих. Нөхөө тавьчин манай Чи нэг банан авчих. Жоно бүгдийг нь тооцсон. Энэ бүх юм миний хараанд байгаа. Тийм. Баяртай. Баяртай. За цүнхэндээ цүнхэндээ цүнхэндээ. За. Арай өвөө нь энийг тоолох гэж юм. Нөгөө баргуу маань хаана вэ? Баргуу гэж за. За тийм. За нааш. За. Ажилдаа. Энэ өвөөг бол шууд анжин тий. Би бариад Буурай өвөө эмээнэрийн дараа уул нь өвөө л байх байсан даа. Тэгээд аав ээж нь байх байсан даа. Аав ээж нэрийг хэзээ өрөх юм. Уул нь буурай өвөө эмээ тэгээд араас нь өвөө нь тэгээд аав ээж нь. Оо тийм үү. Тий. Аав ээж нь одоо хүр хүр энэ. За хүрийн. Тэгээ суулгаад бос. Жаахан хүндлэлтэй зогсоогоороо. Тэгээ өвөө нь Ариуна миний хөө дээш. За ийш. Хажууд нь уран цус оромсон юм. Уучка. Энэ охин мэй дүүдээ дүүгийнхээ үсэнд Араас нь аваач. Тий. Өө юу вэ? Юу вэ? Мэ. Дүүгийнхээ үснийг Ямар юм. За. Миний мөнгөнөөс авчваа. За нааш өөдөө өрөөд. Аа. Аавд нь үхэн байдгүй машиныхаа түрүүчтэй юм яа тийм. Дэлдээд байгаа чи. Үхэн байдгүй. Балаагүй балаагүй. Тэр ядаж тэр. Тийм тугаа. За. Наанаас нэг Наанаас чихэр аваад. Чихэр аваад. Маа нөхөө. Тий. Алдарт аниа болоорой. Алдарт аниа болоорой за юу. За ээж бол яг юуны дагуу авчих тий. Мэргэжлийн дагуу. За нөгөө машин хаана байл гэсэн үг. Усны машин гэж юу юм? Миний охин энд аавын юм зөөч. За. За тэгээ өвөө аниа хоёр нь бас юм байгаа. Тавж байгаа. Юу гэлээ? Юу нэ гой дугар. Ойлгохгүй сайн байна за. За одоо та хоёр. Одоо өвөө дээр. За нааш өвөө дээр өрөөд. Өвөө дээр авчи. Сайхан удаа. Өвөө дээр өрөөд. Ваа ваа. Аа ваа. Өө юу Гоё вэ? байгаа чинь ч уул бэлэг өгөөд Ямар хайр вэ? Жинхэнэ. Аа жинхэнэ хайр билүү. Өвөөгийн жинхэнэ хайр юм чи өвөө дээрээ л юм дээ тийм ээ. За нөгөө юу нь хаана вэ? Маа миний охин нэг түр байж. Хүслийг хүртсэн бас тий. Аа энэ мөрөөдлийн үс тий. За хаанаас нь авах вэ? Хаанаас нь авах вэ? Бүр урт орно. Оо эндээс авах юм уу? За эндээс нь авах өнгөнд нь гоё санагдаад байдаг шүү дээ. Үснийх нь өнгө нь гоё. Жинхэнэ мөрөөдлийн өнгө шүү дээ. Нөгөө 85 чи энэ л гэлтгүй гэсэн юм. Эмээ юу ээж аавдаа сайн хүн болоорой. За юу? болохоор харалцсан юм. Миний охин сайн хүн болоорой. За юу? Эм өвөөгийнхөө үгэнд сайн орж байгаарай. За юу? Гоё үс. Аав ээж чи явах вэ? За өвөө ямаа ер нь чамд хоёр ямаа авч өгсөн шүү. Хоёр ямаан дээр нэмээд Наашаа суу. Отгойг наашаа суу. Амирлаа. Отгой эгч байгаа тэр дээш нь суулга. Тий, дээшээ суу. Дээшээ суу. За одоо сүрэн ана. Сүрэн ана гэнэ уучка ана. Энэ сүрэн ана хайцсан ер нь. Уучка нар хараа. Үгүй шүү үгүй шүү дээ. Уучка ана энд хүлээгээд байгаа. Одоо ирэх байх уу? Нээрээ сүрэн ана. За маж. Миний утас хаана явуулаа? За нэ нэ гар угсаа. Сүрэн ана руу нэг залгая. Усанд ороод очлоод. За миний охин эвтэйхэн ажиллаарай за. Үзүүрээс нь дүүгийнхээ чихмэхийг авч аа тэгээд анигийнхаа барьж өгснийг аа тэгээ ажиллаж байгаа. Оо сайн байна. Аа тэгээд тэр уут руу нээгээд. За тэгээд юу гэдэг билээ дүүгээ? Юу гэж хэлэх үү дүүдээ? Аа сайн хүн болоорой. Анишгээ сайн хүн болоорой. За болоо. Тэгээ болоо доо. Нэг л угалж чаас. Отгой эгчтэй очсон юм уу? Отгой эгчтэй очсон. Очсон тий. Очсон. Очсон юм уу? Баяжийг хайцсан. Аа тэнд сууж байна уу? Баяж юу хорхгоо гаргах уу одоо? Хорхоогоо. Болоогүй арай бол 30 гэсэн юу гэсэн? 12 Байж юм. Хэд тавилаа? Нэг тал За одоо Нэг цалтай. маргад байна. За түгэндээ тий. За за одоо мараа. Тэгвэл жоохон байлгаж байгаа. Жоохон байлгаж байгаа. Арай болоо. Хуухтай. Мараа руугаа хараад живдэг юм байж тээ. Тийм ээ яарад яах юм. Тий, юунда яах вэ? Мараа чигээл очсон мараа гараа нэг юм шиг. Нөгөө За. За тэгээ За мараа энэ. Аймын яасан. Амид очсон. Өө тэр бэлгэнд доош очлаа. Одоо очоогүй хүн байна уу гоё болбол. Одоо байхгүй. Хэн За мараа энэ юу гэж хэлэх вэ? Жона аниад очсон юм уу? Тий, Жона аниад очив. Аниагаа уншчих. За аниагаа уншчих. Хувьсгал зövчтэй. Аа. За мөнгөө байлаа. Мөнгөө ард авдрандаа хийж. Мараа очсон. Тий. Номын аниаг яасан юм? Нүдийг хараа. Амьд очсон. Хараад байна тий. Нөгөө намын аниа нь гадаа байгаа шүү дээ. Өө энэ чинь манай Аа. Найзууд ирэхээр. манай галтгооны босс аниа. Ням ням ням. За. Одоо Жона хятадаар мэндчилгээ дэвшүүлнэ. Хятадаар. Хятадаар сайн хүн болоо. Хэлдэг гоё мам болоорой заа юу. За болж. За. За. Нэг. Тэр наа тэр За. Ахынхаа утсыг өгчөөч. За, анаан зүгээр. За. Болцоо. Үнсийгч. За үнсийгч. За тийм одоо 8-ад авч. Энэ бизнес эрхэлдэг хүмүүс Хүмүүс бид нар За наа чи юм идэж байгаа. Юм идэж байгаа. Одоо бол 5 жилийн дараа ирээрэй гэсэн шүү дээ. Тэгээд Одоо уг нь виз өгвөл олон жил гарахгүй байх уу? Оруулахгүй байх уу бас хэцүү байх. Удаан байсан болохоор. Сая одоо манай хөгшин нэг За нөгөө Одоо би ирчих. Ямар гоё юм бэ? Гоё болж байгаа. За яаж байгаа юм бэ? Гадаа байх. За Хүүхдүүдтэй тоглох гэдэг. Харж байгаа юм. За бас мөргөл байна. Тэгсэн чинь би шороогоо ухна гэдэг. Тэгэхээр эмээн цаана. Толгойтой байсан юм тий. Миний охин шороо ухдаг юм аа. Юу гэдэг билээ миний охин? Баярлалаа гэ. За. Нэг ширээ тавиад. За. Сайн уу? Аа. Зүгээр тэр чинь нарийн зай баг. Тийм ээ, сайн уу? За. За маа. За нэг үнсэж. За энэ дээр нэг үнсэж. Аа яа яа яа. Их сайхан ааштай. Энэ аав руу нь явуулаарай. Өглөө аав нь өвөө нь ярьж. За за. Авсан За энэ бүгдийг нэг Чимгээгчлээ сүгэ. Чи дээрээсээ ярьж өвөө нь ярьж. Ээжтэй, энэрэлтэй, эрдэм номтой сайн охин болоорой. За гэж. Түрүү аймар эхний хэд дээр айгүй их хүчтэй заа маа гэж Одоо бүр залах. Тэг. Чимэх дүүр мөнгөтэй болчих юм. Маа чимгээгч энийг цуг хийж. За за ог чинь бас мөнгө өгсөн. За ог эгчийн мөнгийг хийлээ шүү. Ог эгчийнх шүү. Яа, эс зүүн болохгүй шүү дээ. Яг гоо. За ийшээ бэлгээч. Үүрээгүй. Ээжтэй, энэрэлтэй, эрдэм номтой сайхан болоорой. Бэлгээр зөх гэсэн одоо юм байсан. Аа. Би тахгүй бас тахгүй. Өө тэр аршаага хий гэж штэ. Одоо бүр амар. Өө бүр Хүүхдийн мөнгө За. За эдгээр Мундаг настай болоорой. За эрдэм номтой. Мундаг охин болоорой. Манай ээж чинь жинхэнэ асар хүн болгосон хүн юм даа. Одоохон нэг байж. Миний охин чинь. За ёстой сайн. Албан дээр өмөрч хайр дээр. За шууд авчлаа. За дугаараарай. За шээч. За энэ тийш ийш шүлээ. Аа за. За Одоо чи. За одоо отгоо найд авчи. Мэ. За ухаантай мундаг охин болоорой. Улс эх орондоо хэрэгтэй хүүхэд болоорой заа юу. За. За маа гэдээсээ бүр болцсон юм. Одоо бол за маа бол. За маа. За маа гэл эхлээд өстө бүр өстө амар заал гэлээсэн. Одоо бол тэр улс эх оронд хэрэгтэй хүн байна юм ээ хамаа алга зүгээр яшиг гээд гадаа гарч бушуухан шороогоо ухъя гэд яарж явах шиг биш. юм болов. За. Номын ханаг одоо болчихсон. За бид хоёр явлаа. За би гаргаж өгнө. Одоо улсуудын хаагуур гарах. Та хоёр хоёулаа явах юм уу? Хүүхдүүдэд юм өгч байгаа шүү. Үгүй барих хэрэгтэй юм тэгээд л хэлсэн шүү. Тэр бүр амжаагаар 18 одоо дахиад.